Бүтэн өдрийн турш алхаж алхаж азаар нэг айлын бараа харагджээ. Ядарч туйлдсан тэрээр эцсийн хүчээ шавхан тэр айлд очив. Гэртээ настай эмгэн өвгөн хоёр байх ба түүнийг сайхан сэтгэлээр угтан авч хоол унд өгч түүнд тохиолдсон явдлыг сонсжээ. Цадтал хоололсон залуу хэсэг амарсны дараа өвгөн түүнд урд байгаа тэр айлд очивол утсаар ярих боломжтой гэж хэлв. Залуу тэдэнд баярласнаа илэрхийлэхэд өвгөн үнэхээр баярлсан бол тэр айлд очихдоо энэ захиаг өгчхөөрэй. Харин захиаг замдаа нээж уншиж болохгүй шүү гэлээ. Залуу ойлголоо гэж хэлээд тэднийхээс гарч урд харагдах айлын зүг явлаа. Замдаа явж байхдаа залуугийн сониуч зан гэнэт хөдөлж захиаг уншихаар шийдсэн байна. Тэгээд тэр захиаг задалж уншвал ингэж бичсэн байв. Хүү минь, энэ бидний чамд явуулж байгаа сүүлчийн хоол шүү.